Ажлын байр нэмэгдэх үед ард дэргэдэд техник тоног төхөөрөмжийн дэмжлэг үзүүлдэг шинэ хөдөө төсөл Булган аймагт 5 дахь жилдээ үргэлжилж байна. Энэ жилээс улсын хэмжээнд 8 аймагт энэ төсөл төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжиж эхэлсэн. Хүрээг нь тэлж байгаа хөдөөд ажлын байр нэмэгдүүлэх шинэ хөдөө хөтөлбөрийг анх 2017 онд улсын хурлын гишүүн Батэрдэн санаачлан Булган аймагт хэрэгжүүлсэн байна. Шинэ хөдөө төслийн хүрээнд 2020 онд хүнсний ногооны зориулалттай 11 трактор иж бүрдлийн хамтаар олгож байсан бол энэ удаа Булган аймгийн 9 сумын малчтын бүлэг хоршоо фермүүдэд хадлангийн зориулалттай иж бүрдэл бүхий трактор олгосон байна. Малын доо толгой ихсэн бэлчээрийн даас хэтэрсэн. Байгалийн хадланд найдаж суух боломж малчтад алгуулсан. Тиймээс Булган аймагт малчд хоршин нэгдэж малын тэжээл тариалах нэмэгдсэн байна. Тухайлбал сайхан сумын 21 малчин өрх нэгдэж энэ хавраас 100 гаруй гаад малын тэжээл тариалсан байна. Яг ийм үүсгэл олон сумдад бий болжээ. Шинэ хөдөө төслөөр олгож байгаа эдгээр тоног төхөөрөмж малчтын хөдөлмөрийг хөнгөвчилж орлогыг нэмэгдүүлэх үр ашигтай хүртээмжтэй хөрөнгө оруулалт болсон байна. Тодорхой хэмжээний техник хэрэгсэл бол шаардлагатай байгаа. Хэдийн манай сумд газар тариалангийн үйлдвэрлэл эрхэлдэгч гэсэн нөгөө яг цаг зуурын ажлууд нь давхцаж байгаа учраас хураалтан дээр бол үнэхээр хүндрэл очирч байгаа. Булган аймгийн сайхан сумын манай бүлэг 21 айлын өрх одоо техник төхөөрөмж жаахан дутагдaltaй байсан. Одоо техник төхөөрөмж одоо шинэ өдөөгөөс техник төхөөрөмж жаахан хөсөж ирсэн. Тэгээд өнөөдөр техник төхөөрөмж аваад сайхан ирээд авч байгаа даа маш их баяртай байна. Өнгөрсөн жилийн хувьд бас энэ шинэ өдөө төслөөр хэрэгжүүлж байгаа энэ малчтаа туслах дээрээс нь газар тариалан үйлс хадлангаа бэлдэх 6 сумд одоо өгсөн бол энэ жил одоо үлдсэн сумдаа ингээд бүтэн одоо бас характер иж бүртлийг одоо гадна төжил бэлдэх энэ одоо асуудлыг шийдэж байна. Тэгээд энэ одоо их хурлын гишүүн маань бас өнөөдөр ингээд санаачлаад дээрээс нь аймаг орн нутгийн маань бас дэмжиад ингээд хамтарч ажиллаж байгаа. За мөн энэ үеэр намрын ногоо өдрүүд Булганд үйлдвэрлүү 2021 нэгдсэн арга хэмжээ Булган сумын цогт хунтайжийн талбай зохион байгуулагдсан. Булган аймгийн 16 сумын нутгийн брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуй нэгж болон хувь хүмүүс оролцлоо. Тэлэн аймгийн Шамар сумд төрсэн. Тэндээс зүгийн аж ахуй одоо суур боловсрол мэдлэгийг эзэмсэн. Тэрийгэ хутан өндөр сумд өргөжүүлээд хэрэгжүүлж явж байгаа. Яг л залуучуудыг энтэй адилхан одоо ингээд хөдөө орон нутгийг сонгоод тухайн орон нутгаа тохирсон бизнесийг эрхлээсэ гэж би бас уриалмаар байна. Миний хувьд тэгээ зүгийн аж ахуй цөөхөн бүл цөгийг өргөдгөх зорилготойгоор шинэ хөдөө төслийнхэнтэй хамтран ажиллаад эндээс 50 бүл цөгийн санхүүжилтийг ахаарлсан. Ундаа усны маань сав байна. Энэ пластик сав. За энэ пластик савыг бид нар боловсруулад, хайлуулад энэ шонгийн модыг бүрж одоо хашааны шон гэрийн бол айлуудын хашааны шон энийг бүрээд ингээд одоо газар болдог хэсэг нэг бол бүтнээр нь бүрээд нэг бол ингээд цулаар нь хийгээд үндсэндээ ард иргэдэд нийлүүлэх гээд ингээд зорж байгаа. Ясыг манах ингэж боловсруулад тэгээд байгалийнхаа одоо хужир байгалийн хужир байна, халгаа байна, цээний үндэс байна. Энэ хэдийг ойлоод малын юм эрдэс дурах тижээлийг бий болгодог. 11 нэр төрлийн сүс сүм бүтээгдэхүүнийг бол үйлдвэрлэж явж байгаа. Шинэ хөдөөд одоо танаа төхөөрөмжөөр шинжлэх зорилгоор бол хандаж сонгон шалгуулалтны энийг 2 дугаар шатндаа тэнцсэн байгаа. Одоо шинэ хөдөө төслийн хүрээнд иргэдэд төмс хүслийн нөгөө одоо үйлдвэрлэх зориултаар ижвэрэн одоо техник тоног төхөөрөмж өгж байгаа. За мөн одоо хадлангийн ижвэрэн техник тоног төхөөрөмж өгж байгаа. Эдгээр мэрэгчлэр одоо хөрөнгө оруулалтыг авсан иргэдэд бол бид нар одоо бас хамтраад тэр мэрэгжил эзэмшүүлэх, дээрэс нь техник тоног төхөөрөмжөө одоо ашиглах, засварлах энэ тал дээр нь бас одоо сургалтын дэмжлэг үзүүлэх гэсэн зорилгоор одоо хамтарч ажиллахаар болсон байгаа. Манай хамгийн ихэнх нөгөө шинэ хөдөөгийн хөтөлбөрийн машин техник авсан байна. Одоо бүр ийм том хөдөлгөөн хийж байгаа юм. Ер нь бол алтан боломж юм аа гэж. Одоо чи бид нар шатрагын нуудуу тариуллаа. Шатрагын дээр чин хашаагийн бариад өгсөн, хотгийн за тэгээ суулгацын. За зарим газар нь бол цахилгааны гаргаад өглөө, хотгийн гаргаад өглөө. Гэхдээ одоо хүн одоо өөрийнх нь чин сэтгэлэл тэнд ажиллах боломж л одоо үлдэж байгаа юм л да. Булган аймагт нэмэн өртөг шингээсэн өрхийн үйлдвэрлэгчид малчтын хоршоо бүлэг нэмэгчээ. Хоёр дахь түүхийд арь ширээ дахин болсруулж газар тариалан зөгий мод үржүүлэх чацарган тариалт өссөн байна.